Юу нэг ойлгомжтой. Нилийн бас дижитал төсвөрөх шаардлагатай байна мөн дээрэс нь. Батарейн гэмтэлтэй байна. Бидэнд эмчилгээний бас жороо бичиж өгнө. Мөн дээрэс нь жоон дайралт хийж усны одоо урсгалтыг бас авч өгөх хэрэгтэй байна. За тэгээд бусдаар бол маш сайхан гэрүүл одоо
Дансны хэмэр тарилт гээд ах шаардлагагүй гэж би үзэж байна. Японоос ирсэн маш сайн дэлхийн тусаага. Би нэг бүх одоо үйлчлүүлэгч нартай бэлэг болгож байгаа. Би танд нэг төрхөд өгье. Ихэд алал тасла тэгээд та хэрвээ одоо ингээд бүхэс чонгоо сайхнууд нэгдэх юм бол одоо та манай хардараа үйлчлүүлэх тэ 20% өнгөлөлтөө үйлчлүүлэх ирэх юм бичгээрээс шагнагдаж байгаа. Ийм хүнд нэг хэцүү нөхцөл байдалд бид бол ирээд тэ альж бодож инегээрээ бас үйлчлүүлэх шне туслах байгаа. Дээр утасныхаа дугаарыг үлдээгээд манай вебсайтын бүртгүүлээрээ бид нар утасны чинь дугаар руу хөнгөлөлтийнхаа кодыг явуулах болно. Тэгээд цаг сайхан болох үед манай хариуч дахин үйлчлүүлээд бүр олон гоё гоё үйлчлэгийг аваарай гэж хүсье. За ингээд манай хариуцласан танд баярлалаа. Хайрлаа.